Улаанбаатар хотод жил бүр 2.3 сая тонн хог хаягддаг бол нийт хог хаягдлын 90 орчим хувийг ахуйн хог хаягдал эзэлдэг байна. Тэгвэл нийт хог хаягдлын 1 хүрэхгүй хувийг дахин боловсруулдаг хог хаягдлыг ангилж хаях зориултын цэгтэй болсноор иргэд хогоо ангилах зөв дадалтай болсон байна. Хагарч гэд болдгоо болохоор энэ ч ингээд манай оршин суугчд ингээд гаргаад тавьчихдаг. Энийг манай харуулууд ингээд цааш нь зөөж ингээд оруулдаг. Ер нь энэ картон цаас нь овор ихтэй болохоор ингээд багтдгүй жижиглээд ингээд хийсэн ч гэсэн багтдгүй. Тэгээ цаана ингээд нэг хураагаад бас ингээд тавьчихдаг. 7 хоногт нэг удаа хурчиж очдөг. Одоо өчигдөр 3 өдөр очсон. Өнөөдөр гэдэг юм байдалтай байна. Эхний үеэс нь бид нэр 13 цаг дээр ийм цаг байгуулсан. Энэ цаг яг хуваарь төдрүүдээр ангилсан хогуудаа ачаад боловсруулах үйлдвэрүүдэрэг нийлүүлэхээр ингээд төлөвлөгөөтэй ингэж ажиллаж байгаа. Хог хаягдлын овор хэмжээ 50-90% хүртэл буурах боломжтой. Хог хаягдлын овор хэмжээ буурснаар хог ачлалтын тооцоорч цаг хугацаа эдийн засгийг хэмнэх юм. Хогийг ангилан ялгадаггүй орон сууцны хорооллын хогийн цэг 2 хоногтой дүүрч ачилт хийгддэг байжээ. Тэгвэл ангилан ялгадаг болсноос хойш дахин боловсруулах боломжгүй хог хаягдлыг 7 хоногт 1 удаа ачдаг болсон байна. Бид нар бол 20 одоо миний ард байрж байгаа ангилан ялгалтын энэ савыг бол 20 им хотхонд бол байршуулсан. За хаанул дүүргийн бол бүх сургууль цэцэрлэгт хогоо ангилж байгаа. За дээрэс нь хогоо ангилж байгаа аж ахуйн нэгжүүд бол маш олноор нэмэгдэж байгаа. Яг тэр хуулийн хүрээнд ч тэр дээрэс нь тухайн дүүргэд үйл ажиллагаа явуулдаг бол худалдаа авах, худалдаа хөшлөхийн гэрээг ажил болгон байгуулах явдаг. Энэ ажлын хүрээнд хогоо ангилах хэрэгтэй гэдэг нь зааварчлагаа заалтууд орсон учраас бүгд энэ дээр бол ангилах юмнуудыг ороо явж байна. Улаанбаатар хотын иргэд аж ахуйн нэгжийн дунд санал асуулга явуулахад 90 орчим хувийн хог ангилан хаяхыг дэмждэг гэдгээ илэрхийлжээ. Тиймээс хаягдлын менежментийг сайжруулахын тулд тусгай зориулалтын хог ангилан хаях савыг байршуулах нь нэн тэргүүний асуудал юм аа.